За баярлала. Энэ хууль дахиад дөрвөн баригдаад нэгэн згсэр сурч ирж байгаа гэж найдаж байна. Гэхдээ улсын бүртгэлийн ерөнхий хуульд нэг хідэн зүйл дээр л анхаарах хэрэгтэй болов гэж анханасаа бид хэлсэн л дээ. Зүгээр энэ бол нэг захиргааны шинжтэй оронтой хэвтэй босоо байх уу, бүртгэж хянахч байх уу гэдэг нь бол гол асуудал биш гэж би хараад байгаа. Хамгийн гол нь Монгол улсын иргэн төрснөөсөө одоо ингээд нас эцэлтэл яг нэг бүртгэлтэй нэг юм дээр явдаг. Энтэй холбоотой бүх тасээ нэг л тооцоон дээр явдаг байх хэвээр юмыг л бид нар хийж авъя л гэж байгаа. Одоо ялангуяа энэ одоо цахим хөгжсөн энэ үед бол бидний нэг ашиглах. Яг л бид нар цөөхүүлэх нэ 3 сая хүн чинь хийх хамгийн том боломжтой улс орн байхгүй юу? Ганцхан энийг хийх хүсэхгүй байгаад л асуудал нь байгаа даамаа гэж би түрүүний хилцүүлэг дээр би хэлж ирсэн. Тэгээ би хэд хэдэн зүйлийг нь тодруулмаар байна. Хүүхдийн төрсний гэрчлэгээ цахим байж болохгүй юу? Өөрөөр анх төрсөнөөсөө мэдээж анхны бүртгэл цаасан дээр хийгдэн тэгээд хүүхдэд олгохдоо ийм цахим хэлбэрийн гэрчлэгээ олгоно. Тэр нь өнгөнд өөрөөжүүлэн насан туршидтайхээс нэгд асуулт. Хоёрд энэ бүртгэл дээр чинь иргэний өмнөлхийн тухай ерөнхий бүртгэлийн хуулийн дээр тодорхой зүйл заахгүй байх. Энэ иргэний өнлөх болох юм уу? Ирээдүйд иргэний цахим өнлөх болох юм уу гэдгийг над нэг хариулж өгөөч. Ер нь бус орнд ингээд өндөр хөгжлөлтөө одоо энэ цахим хөгжсөн орнууд бол иргэн хүнд одоо тэр бүртгэл хийдэг, хямдаг мандаг гэдэг энэ хүнд суртлын олон байгууллагууд улсууд ажилддаг юм билээ шүү дээ. Энэ чип чи өнөөдөр манад юу ч хэрэглэгдэхгүй байгаа хгүй энэ чип. Энэ чипийг л бүрэн ажиллагаанд оруулах хэрэгтэй юм болов уу гэж би бодож байгаа. Энийг оруулах энэ нөхцөл байдал энэ хуулийн дээр туссан уу? Хэрвээ тусаагүй бол энэ хуулийн ач холбогдол гэж угаасаа байхгүй болно гэдгийг бүгд тэр ойлгох хэрэгтэй байхаа гэж ингэж бодож байна. Одоо зарим оронд бол ерөөсөө шууд энэ үнэмлэхээрээ л компани байгуулж байна. Энэ үнэмлэхээр бусдын эзэмшлийнхээ газар эзэмших хэрэгээ нээж байна. Бүх юм чөлөөтэй биш. Тэгэхэд манайх нэг газар очиж ойчруулж байна. Нэг түүц машин гээд урдлын одоо хатуу үеийн засгийн газрын үед хийсэн юм өнөөдөр байхгүй болгоцсон. Тэр хүндрэл энэ тэмдгүү одоо дахиад юм учруулаад дахиад цаасан дээр бичлэг болж байна. Одоо нийгмийн эрхийг авахын тулд одоо баталгаажуулах ёстой гэдэг нотрот гэж нэг байгууллага дундуур нь давхиж ороод заавал иргэний үнэлэхээ нотротоор баталгаажуулж ирэх гэдэг нэг ямар шаардлага гэх энийг өнөөдөр хийгээд явж байна. Энэ бүх зүйл устдахгүй юу гэдэг л хамгийн сонирхолтой байгаа энэ хууль шинжилэлээр. Хэрвээ энэ зүйл устж чадахгүй яг хуульснараа явах юм бол эн чинь өөрөө бидний энэ хуулийг шинжилсэний ач холбогдол ерөөсөө байхгүй болно гэж би харж байгаа. Дараа нь энэ иргэний өмнөлхийг шинжлэх үү? Ер нь би энэ иргэний өмнөлхийг шинжлэх цаг нь болсон гэж бодож байгаа. Ард түмнээс мөнгө төгрөг гаргалгүйгээр энэ төр хийгээд явах болцоо. Энэ иргэний өмнөлх нь маш олон ноо байгаа. Энэ иргэний өмнөлхийг Монголын хариуцгүй улсууд хүртэл хармаалаад явж байгаа гэсэн мэдээлэл энэ тэнд их түгээмэл байгаа. Тийм учраас энэ иргэний өмнөлхийг зайлшгүй шинжлэх хэрэгтэй гэж би ингэж харж байна. Энэ иргэний өмнөлхөн дээр, энэ иргэний өмнөлхөн дээр одоо энэ дээр жишээлбэл энэ өмнөлхөн дээр ийм байна. Оршин суугаа хаягийг ил бичих үү? Би энэ дээр бичнэ гэж бичсэн би буруу гэж харж байгаа. Оршин суугаа хаяг бүх юм шилжилт хөдөлгөөн бүртгэл энэ цахим дотроо хийгдэх ёстой гэж би ингэж харж байгаа. Тэгэхээр энэ хуулийн дээр чинь ил байна гэж бичсэн байна. Энийг өөрчлөхгүй бол энэний ач холбогдол бас муурна гэдэг санах хэрэгтэй. Дараагийн асуудал. Энэ гадаад нэршлийн одоо бүгдийн солио энэ хуулийн дээр одоо нэг сонин гадаад нэршил. Би 1 минута нэмээд авчихын шүү. Одоо энэ дээр нэг ийм сонин нэршил байх. Энийг одоо манай иргэд мэдэхгүй шít. Нэг юу гэж байна? Сервитуд. Ипотек, за ипотек банк ярьж байгаа ойлгож байгаа хөх тийм ээ. Энэ узуфрукт шиг ингээд энэ хуулинд энэ гадаад нэршил хизээ болох юм бэ? Энийг хэн ч ойлгохгүй. Дараа нь бас нэг ноцтой юм байгаа энэ дээр. Иргэний үнэлгийн ой санах ойд иргэний хувийн мэдээллийг тэмдэглэж болох бөгөөд гэж байгаа. 7-6 дугаар зүйл. Иргэний хувийн мэдээллийг авизаатны хуулиар тэмдэглэн заавал тэмдэглэх ёстой. Болно гэдэг бүөрэнхийг оруулах ёсгүй гэж харж байна. 7-8-д Монгол улсын иргэн төрийн болон хувийн хэвшлийн байгууллагаас үйлчлэгээ авахд иргэний үнэлгээ ашиглаж болно. Нөгөө талаас болохгүй гэсэн залд. Энэ байж болохгүй гэж харж байгаа. Хуулийн этгээдийн улсын бүртгэл эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлд хийхэд ашиглаж болно. Заавал ашиглах үүрэгтэй гэж оруулах хэрэгтэй. Тэгжээж энэ сэсгэн. Гэх мэтлэнгийн ийм хуулийн буруу хэллэгүүд их байна. Энийг засах уугүй юу гэдэг асуултыг асууя. Тэгэд над хариулт өгөөч.